Тэгээ сайн уу, өчигдөр нөгөө би нөгөө Squid Game гээд юмныхаа юм хийгээд байсан да. тэрийгээ үргэлжлүүлэх гээд бичлэг эхэлсэн байна. Тэгээд сая бичлэгэндээ зориулаад нэг гэж хэлчихлээ. Гээд. Сонсогдох байх гэж би найдаж байна. Тэгээд би энэ бичлэг чинь арай юм том бичлэгний санаа болоод хийчих юм уу гэж би бодож байгаа. За мэдээч хэдүүлээ юун дээр зогслоо? Ямар ч юм дээр зогслоо. Эргэж будах юм тийм ээ. Орон дээр гарчхаар тэр орон дээр яг тэр орон дээр дээд орон дээр гарчхаар хэцүү байгаа гэсэн байхгүй юу? Нөгөө будахад аймар хөдлөх гээд байсан. Тэгэхээр би ингээд аав анаа хоёр анигийнхан орны хажууд хийж байна. Миний жоохон гоншигноод байгаа шүү за. Хамаагүй. Зүгээр тоогоорой. Хамаагүй битгий таарай. За. Йоо. За мэдэхгүй. Тэгээд өнөөдөр гэрээ цэвэрлсэн байгаа. Тэгээд аймар ичихгүй ингээ харуулад бичлэг хийгээд байгаа нь тийм одоо perfect байгаа хаа. Шалмаар цэв цэвэрхэн байгаа зү. Нөгөө буцаад айлыг тавьчихад байгаа байхгүй юу. Тэгэхээр нөгөө юу яагаад дэлий харагдаад байгаа юм. Тэгээ би хажуу чи харуулад буцъя. Нөгөө энэ дээр зогссон да би хаж хармаар санагдаад байгаа байхгүй юу. Ямар зурагаас намайг мартчихлаа. Оо. It's okay, this one. Яг гэхлээр нөгөө юм бичсэн байсан да. Би одоо нөгөө даггүн нөгөө ингээд утасны дугаартай утасны дугаарын мэдээч зохиосон байхгүй юу. Тэгээд 80 331 838 гэдэг дугаар зохиосон. Тэгээд ямар үгтэй түлээд чинь за шар өнгөөр авч илээ. Тэр нүднүүдээр нь будна гэж бол байхгүй. Тэгэхээр шууд будна гэж байгаа. Тэгээд би будчаад удлаа заяа. За ингээд гэрэн таглаад.